Юу хэлсэн залуусаа та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За би зочдтой ярилцаад та бүхэнд хэрэгтэй гэсэн мэдээллийг хүргээд яваад байгаа. Өмнө нь темкатай болсон, эдитэй болсон. За энэ удаад бас энэ хотын хамгийн завгүй залуучдын нэгтэй уулзах гэж байна. Тэгээд дан жагтантай уулзах болно. Гэхдээ онлайнаар та бүхэнд хэрэгцээтэй мэдээллийг авах зорилготойгоор энэ ярилцлагыг хийх болно. Ингээд хэсэгхэн хугацаанд бидэнд анхаарлаа хандуулна гэж хүсэж байна. За ганжглаа завгүй залуугаар сони юу таав. Оо тайван биш тэр. Угаса миний амьдрал чинь баг фейсбુક дээр яваад багш шүү. Тэгэл энэ зам бол ич хэдийн орон гэдэг л ийм л зам өнгөрч юм. Тэгэл ер нь л ич хэдийн орон. За дундуур нь яг ингэдэг амжуулаад нэг үцгэлэн гэрэл зургийн үцгэлээ харин ингэ гаргачлаа. Ер нь энэ их ажлыг яаж амжуулаад байна? Тэр дуртай юм ихэр чинь хүн ажлыг амжуулдаг байхгүй юу? Бүх зүйл угаса ингэ өглөөнөөс өөрөө хүртэл хийж байгаа ажлууд дандаа өөрөө хүний өөрөө угаса хийх дуртай ажил. Тийм учраас хүн тийшээ амар илүү юм эффектив явна шүү дээ тий. Тэгж л амжилтдаг байх гэж би боддог шүү. Ич хэдийн орны нэгийг мэдсэн залуучууд маш олон байгаа бох. Тэгээд гайхалтай бүтээн байгуулалт. Оргу хоосноос ямарваа нэгэн зүйлийг бий болгоцсон. Үнэхээр барилгыг бий болгоод одоо бүтээсэн, хүмүүс бүтээсэн. Ич хэдийн орны хоёр төсөл энэ санхүүжлэлтийг яаж шийдэж чинь мэд. Энэ хандивчин ахтар шүү дээ. Одоо энэ ич хэдийн орны чинь одоо энэ хоёр гэж байгаа ич хэдийн орны чинь өмнөхөөсөө 3 дахин том байхгүй юу? Тэгээд эхнийх чинь тэрбум гаруй төгрөгөөр боссон. Одоо энэ чинь баг 2.7 тэрбум төгрөгөөр босох гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чинь өөрөө байгаагүй энэ мөнгө шиг босгож байна шүү дээ, тийм үү? Нам байгууллага заа ингээл хүмүүс мянган төгрөг тооцог одоо юу байдгийг тийм болоок гээл ингээл явж байгаа. Тэгэхээр одоо хүртэл бол баг тэрбумаас илүү мөнгөний үнс нь үүсгээд барилга чинь ингээд босоод ирсэн, битүүрсэн ер нь бол явж байна. А мэдээ санхүүгийн юу бол байнга л байсан шүү дээ. Санхүүгийн одоо нэг шалэнж бол тээ. Тийм ерөөсөө л ингээд дандаа л хасах руу яваал нилэн тэгэл хасгаа нэмэл. Тэгэхээр дээс том хүлгэр шиг л ер нь явсараад өнөөдөр бол бас том ажлын ард гарч ийн л да. Гэхдээ болоогүй цаашаа нилэн явна тээ. Ганц хөлөнгийн хувьд ерөнхийдөө хандор цугларсан мөнгийг ямарваа нэгэн бизнест хөрөнгө оруулалт хийгээгүй харин нийгмийн одоо хүнд хэсэг буюу шаарлалтаа байгаа хэсэгт зориулаад мөнгийг зохицуулаад байна тийм. Энэ бол хувь хүн өөрийнхөө хувийн санхүүгийн сахилга батгүй байгаа хүмүүсийг бодох юм бол хамаагүй өргөн цар хүрээтэй хариуцлагатай үйлдэл хийж ирнэ гэж үзэж байна. Тэгэхээр яг өөрийнхөө амьдрал дээр туулж исэн туршлагаас энэ санхүүгийн сахилга батгүй яахаа мэдэхгүй байгаа тэр залуучуудад яг ямар зөвлөгөө өгөх вэ? Яг хувийн санхүү гэхэр одоо манай гэр бүл чинь нөгөө Jack's Coffee гэдэг нэртэй байх та. Миний одоо англи гэсэн Jack гэдэг шүү дээ. Тэгээд эхлээд энэ кофений бизнес эхлүүлж исэн. Ман бас сүулдэ нэг үр хууралт муралт юм ажил хийлээ гайгүй болоод тэгээ бас манай их нар маань нэлээ хариуцж яваад нэлээ сайн явж гайгүй явж ин л да нэг хайхтар том биш. Миний нэг асуух туртай асуултуудын нэг бол яхаа аргагүй эрүүл мэндтэй холбоотой. Учир нь бидний аав ээж ах эгч нар амьдралынхаа маш их хугацааг хөдөлмөрлөж өнгөрөөсөн. Учир нь энэ амьдралыг бүтээх гэж бидний мөрөөдлийг биелүүлэх гэж маш их хугацааг хөдөлмөрлөж нөө мөнгө олохын төлөө зарцуулсан байдаг. Тэгээд амьдралч энийг бид бүхнээс шаарддаг. Тэгээд бид нар юу орхигдуулсан байдгүй гэхэлэр үр хөвгттэй зарцуулах цаг а бас эрүүл мэндтэй анхаарах цаг. Тэгээд эрүүл мэнд ерөнхийдөө бүтэн орхигдсон байдаг. Чиний хувьд энэ их хөдөлмөрийн хажуугаар эрүүл мэндээ яаж анхаарч ийн асуудал бас баггүй л тохиолддог баг тий. Яг нь эрүүл мэнд надад бол нэлээд бас юм байдаг л та. Би ч нөгөө ачааллыг хөвгттэй энэ жил бас яваад тэгээс үүдээ метргаа гэдэг юм шиг надад аягүй тохиолдсон байхгүй тийм метргаа гэдэг чинь тэгээд аягүй юм биеийнхаа босод юм руугаа ячдаг юм л да одоо төлөөлчдөг юм л да тэгээд яг хоо тэн дээр тэгээд эрүүл мэнд чи өөрөө аягүй зардалтай шүү дээ одоо зүгээр практик ороод нэг юм авахд хэдэн төгрөгөө тэ тэгээл ингээл чим аягүй тийм өндөр зардалтай байхгүй бид нар ингээд анзаардаг юм хөртлөө өвцөн үед юм мэдгүй юм шиг байлаа л тэ яг хоо хүмүүс ингээд шууд одоо гарч байгаа ингээд мөнгөө арай жоохон ухаалгаар харах юм бол энэ дээр хэрвээ бид нэг их одоо олон улсад явж байгаа шүү дээ даатгал гэдэг ийм зүйлийг бид айгүй ухаалгаар хараад зөв өнцгөөс нь ашиглаж чадах юм бол эрүүл мэндийн асуудал дээр бид айгүй их мөнгийг бас хэмнэж чадна л да. Тийм тэртээ тэргүүл одоо хэн болгонд эрүүл мэндийн асуудал өөр байж байгаа тийм учраас тэрийг бол би бас нэг ашиглаад тодорхой хэмжээгээр бол бас тэрнийг нэлээ зөв гэж хараа явж байгаа шүү дээ. Даатгуулснаар хэмнэж гин гэд чамаг хэлэхээр бас зарим хүмүүс өөрөөр ойлгож иж магадгүй. Даатгалч өөрөө зардал шүү дээ. Сар болгон хураамж төлнө. Энэ нь шууд зардал. Гэх мэтчлэн нөгөө талаас нь зарлага гэж харах хүмүүс байгаа. Энэ хүмүүс зөвөрөж тайлбарлахгүй. Яг тэгэж харж болохгүй л дээ. Тэ одоо үн чи ингээд
Энийг ерөөсөө ингээд нэг тодорхой хэмжээний сард хэдэн мянга 10 мянга байна 20 мянга байна тий. Тэр маань миний бүхэл бүтэн тэр сарын эрүүл мэндийг даатгах гэдгийг харах юм бол энэ өөр ингээд айгүй их ингээд өрчлөсөн тэр эрсдлийг алга болгож байгаа байхгүй юу ч тохиолдож болно тий. Ялангуяа бид нар шиг ямар хотод амьдарч байгаа вэ? Утаа мутаа гэдэг энэ ямар нэг их биднэрт ингээм юм хөрвүүлж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ болгоныг өрчлөн сэргийлж яах гэсэн үг л дээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт за би биш юм аа гэхдээ миний хүүхэд тий. Энд чим ингээд цаашаа гэр бүлгээд бодоод явах хэрэгтэй байхгүй тий. Окей, ганцхлаа чамаг мэдээж сошиал медиагаар дагдаг хийж байгаа зүйлсийг шин дэмждэг маш олон хүмүүс байгаах. Тэгээд энэ хүмүүс зориуллаад хоёлаа нэгэлд эрүүл мэнд ярьсных. Эрүүл мэндтэй холбоотой нэг чухал зөвлөгөө өгөөч гэвэл чи юу гэж хэлэх бол? Яг нь ер нь бол амьдралын зөв хэмнэл юм байл л дээ. Амьдралын зөв хэмнэл тий. Яг одоо ингээл гинт өвдөл тий. Одоо тэр чин юу гэхээсээ илүү хүмүүс бас өөрсдөө анханасаа л ер нь бас амьдралын зөв хэмнэлтэй байвал надад бол зүгээр санагддаг. А өтөхтэй мэдээж нэгэн тал бас эрсдэл байгаа учраас тэрийг бид нар бас даатгуулж явах нь зөв. Яагаад гэхээр яг одоо ингээд наазах нь тий одоо бид нар машина яаж тордог бол бодож үсэх хэрэгтэй байхгүй одоо тий бид нар ингээд машинда ямар их анхаарал тавьж одоо энэ машин маань ингичих үед анги ингичих үе энэ болгоом чинь бидний энэ бие эрхтэн чинь яг адилхан байхгүй. Тэгэхээр энэний эрсдэл гэдгийг бид нар бас бодож үзэж сүулт нь бүр ингээд амар хүнд нөхцөлд орчоод 80 сая 100 сая төгрөгөөр өнөөдөр ингээд хандвийн аянууд яваал хөрхий эн чинь бас төрүүлээд өрсөн сэргийлээд те 10 мянга 20 мянга 100 мянга дээр нь бид нар шийчих боломж юм аа байсан байхгүй. Тэгэхээр энэ зүйл дээр бид нар аягүй сайн бодож үзэх хэрэгтэй байна аа. Эрүүл мэндийн аягүй сайн анхаарах хэрэгтэй юм байна. А төрөндөө түүнийга бид нар бас даатгаж те өөртчлсэн эрслээс хамгаалах хэрэгтэй юм байна гэдэг зүйл өөрөө аягүй чухал юм байна. Тийм. Тэгээ яг мэдээж аягүй их юм сэтгэл санаатай холбоотой. Монгол аягүй их стресс байна. Гэхдээ тэр болгон дээр бид нарын залуу насаа стрессэн донд өнгөрүүлж болохгүй. Тийм учраас илүү өөдрөгөр зүйлийг хараад тэгээд одоо жоохон кул ах хэвчээ шүү дээ. Ер нь бол одоо ингээл юм болгон тийм төвхтэй биш байгаа шүү дээ. Ингээд их тавны гур даваад алхахар чи ингээл нар мар жаргаалт те гоё л шүү дээ. Тийм. Тэгэхээр юм болно шүү дээ. Тэгж л бодож байна. За нэрэл эрүүл явбал мянган лаан гэж тэр нэг жил нэг хүн хэлсэн байдаг гэсэн. Тэгээд бид бүхэн өөр өөр гэсэн зорилготой, мөрөөдөлтөй тэрэндээ хүрэхийн тулд хичээх хэрэгтэй, хөдөлмөрлөх хэрэгтэй. Гэхдээ мэдээж хамгийн эхлээд эрүүл байж ш маш олон зүйлийг амжуулна гэдэг та хүн надаар хэлүүлэхгүй сайн мэдж байгаа. Гэхдээ эрүүл байхад олон арга байна. Хэрэгжилж болох олон боломжууд байна. Тэгээд та бүхэнд бидний ярилцлага бас зарим нэг санааг өгсөн байх гэж найдаж байна. Тэгээд хэсэгээ хугацаанд бидэнтэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Дараа үзээ.